Даяараа сайн байцгаана уу? 9 сод байна. Өнөө өдөш та бүхэндээ ар хорч нутагт бүсгүй яруу найрагч Мөн алсын Уужим Монгол гэдэг яруу найргийн бүтээлийг өргөн дэвшүүлье. Та бүхэн маань таалан болгоорой. Уужим Монгол. Мөн алс. Их нь олдох ус нь эргэн эвхүү намжуухан тэнгэрийн хормойгоор туналжина. Жах нь харагдахгүй тал нь жавраар сэрхүү тогжуухан туурайн чимээгээр чичгэлнэ. Зам нь өвсний налархай шиг нуучхай. Жавар хур хоёр тоо түтхэн балархай. Жаяа нь бурхан халтны чавхуур чулуу шиг хатуу уурлалтай хурын үлс шиг нүүдэлж. Эрийнх нь сэтгэлийн уужимдаан төөрч хорын шимжиндээгүй хоржон хамсчил өнгөрсөн хорвууд ганцхан ч гомдлгүй хоромсгоон тайлхийн жавчхөө. Нохоогоос сочимтгой хүүгийн нэг үгэлж нутгаан тэлэх шиг уучимхан нэг амсгаж ноёроосоо сэрэх шиг хан тэнгэртээ дэвшсэн Монгол холын түүхээр амьсгаа уужим. Сэр сэр салхин сэргэх үүрээс өмнөрхөн сүмэр сүмэр шүүдэрнэ сэрэх нойроос өмнөрхөн сэрүүн тунгалаг нутх нь үлэмийн хүлээс өмнөрхөн 8 шарга дуун налар хөвснээс өмнөрхөн нэхэн довтлох тараг хонгор мартан наран мураггаас өмнөрхөн болж мэдэх түгшүүр бүхэнд нь үс хор хоёр нь түшиг болж борон хальж мэдэх дайсанд нь буурч ганцхан ханин болж бүдэн доргосон намбэг суулгаас нь чөглөн эхэлж өссөн үнчин тусалсан нөхрийн сэтгэлээс түүг эхэлж бичигдсэн Монгол холын нэрлээр жаяа уужим. Чөгчөрч харгу хоёрын жуур чичгэн алгалсан уул ярлын сэрүүнээр чичин үжисгэлэн бүр түүхний нулимс сонхсон ухааны тунгалгаар сэнгэр орхийн Монгол айл галаа тагсан чагийн дээжээр шүтгэлд ирсэн болгон дахаа бэлэгт багалсан бодлогийн мэрэгнэр. Хиян ясны үнчин хөвгөд эрийн чээл төрснийн тонголно. Эрхшээ нэгтгэн баяарт тонголно. Монгол холын хүслээр хараа уужим. Ургах нарнаас унах наран хүртэл уудам Монголын хүчнэн чагаан сүл дээр даллан онон мөрний ихэс уудам хорвоог туучтал унан давших дайчтан хар сүл дээр хурайлан Багтуу дөрвөн богд нь алтан нисний гайхамшиг, асрам дөрвөн дүүн шудраг зүтгэлийн гайхамшиг, дөрвөн догшин нохоо нь дайран дайлтхийн гайхамшиг, дөрвөн их хүлэг нь ууган гайхамшиг. Ордны дөрвөн хат нь чигч журмын гайхамшиг, ухаант дөрвөн хөвгүүн нь алтан удмын гайхамшиг. Монгол дөрвөн жүхтэй тэнгэр нь уучим. Төр төрийг нэгтгэн хил хилийг нураан төв алсын салхаар тогмын хөлсөн сэвхэн элдв шашин соёлыг төрийн сүрээр таалан эрдэмтэн мэргэд бүхнийг улсын хүчнээр ивээн. Нэг сайдан хилстүүлэхүү байх хичээхэд нэг түшмэлэнд тэрслээгүй хүчнээ өгсөн нэг насантан амсгийн чавгүй зүтгэлийг хичээхэд нэг хүслэнч хүсэрдээгүй баялагдаж ирсэн. Түүх түүхтгүү батаас бат төртэй төр төрдгүү гэгээ мэргэн эжинтэй Монголд эжин чингисийн уучимхан Монголоо.